За сайн мэдээ тагштай баярлаа. Өөрсдөө та бүхэндээ Slongs хэлний цагаан толгойг зааж сонирхуулъя. За эхний жилээрээ та бүхэндээ Slongs хэлний үндсэн 8 хэсгийн талаар заах болно. За Slongs хэл нь үндсэн 8 хэсэгтэй байдаг. Эхлээд та бүхэндээ нэг нэгээр нь зааж дуудлагыг нь хэлчих болно. А түүний дараагаар та бүхэнд Slongs хүний дуудснаар сонирдуулах болно. Түүний дараагаар та бүхэндээ Slongs ихшгийг ямар дарааллаар хэрхэн бичих талаар нэг бүрсэн зааж өгөх болно. Эхний ихшиг аваа бол А. А. За А аваа нь ерөөдөө Монгол хэлний А гэсэн аваатай ойролцоо дуудагдаг. Дараагийн ихшиг аваа бол О. О. За энэ аваа маань бас монгол хэлэнд ерөөдөө байдаг бөгөөд та бүхэн монгол хэлнийхээ о аваатай ойролцоо дуудаж болно. О. О. За о аваа маань мөн адил монгол хэлний о аваатай ойролцоо дуудаж болно гэсэн үг. У. У. За энэ аваа ч гэсэн та бүхэнд хэлэхэд амархан байгаа хаа. Ө. Ө. За, солонгос хэлэнд ерөнхийдөө хоёр и үсэг, и аваа байдаг гэж ойлгож байна. Эхнийх нь хэлний дундуурх ө. За, та бүхэн хэрэгд нэлээд хэцүү байгаа бох. Хэлний дундуур хэлэхэд ерөнхийдөө болно гэсэн үг. Ө. За, дараагийн ихшиг бол и. И. За, и аваа маань монгол хэлнийхээ и аваатай ойролцоо хэлж болно. Дараагийн ихшиг бол э. Э. За, солонгос хэлэнд э аваа маань ерөнхийдөө хоёр байдаг гэж ойлгож байна. За, энэ хүү хоёр аваа нь байрлалаараа ялгаатай байдаг. За, хоёр э аваа маань тус тусдаа хэлэгдэхдээ баг зэрэг хэлний одоо хойгоор өмнөөр дуудагдаг боловч за, үгийн дунд ороод явхаараа авааны хувьд ямар ч ялгамжгүй ижилхэн дуудагдаг гэж ойлгож байна. За, дараагийн ихшиг бол э. Э. За та бүхэн хоёр ихшиг э аваага сайтар анхаараарай. Учир нь дуудлагын авианы хувьд ямар ч ялгамжгүй юм шиг хэрнэ, утгын хувьд маш одоо утгын ялгамж гардаг гэсэн үг. Тиймээс та бүхэн сайн нүдлэх хэрэгтэй. Э. Э. За ингээд бүгдээрээ Slongs хэлнийхээ 8 ихшигийг дуудлагыг сонслоо. Одоо бүгдээрээ Slongs хэлнийхээ үндсэн 8 ихшгийг дахин нэг татцгаая. Илги Йонсүп. Унших дадал. А. А. О. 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 У. У. Ы. Ы. И. И. Э. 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 Та бүхэн сая Slongs хэлнийхээ 8 үндсэн ихшигийн дуудлагыг сонслоо. Бүгдээрээ дахиад нэг сонсцгаая. Илги Йонсүп. Унших дадал. А. А. О. О. У. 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 И. И. Э. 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 Сая бүгдээрээ Slongs хэлнийхээ үндсэн 8 ихшигийн дуудлагыг татцгаалаа. Одоо бүгдээрээ Slongs хэлнийхээ энэхүү 8 ихшигийг хэрхэн бичих, ямар дараалалар бичих талаар нэг бүрчлэн сурцгаая. Сэги Йонсүп. Бичих дадал. За Slongs хэл маань бичих үндсэн дараалалтай байдаг. За дараалал нь 1-р дээрээс доош, 2-р
зүүнээс баруун гэсэн дарааллаар бичдэг. Одоо бүгдээрээ слонс хэлнийхаа хэшиг авийг бичиж сурцгаая. Бүгдээрээ бичиж сурахынхаа өмнө дараах видеонд анхаарлаа хандуулна. Сай бүгдээрээ слонс хэлнийхаа бичих дарааллын талаар бичлэгийг үз сонирхлоо. Одоо та бүхэндээ багш нь слонс хэлнийхаа ихшгийг хэрхэн яаж бичих талаар дахин дэлгэрэнгүй тайлбарлаж өгье. За, а ихшгийг авьяа бүгдээрээ бичиж үздэгэй. За, эхнийх нь босоо зураасаа дээрээс доош. За, дараагийнх нь яг энэ зураасныхаа голоос нь зүүнээс баруун дээш хөндлөн зураасаа зурна. За, түүний дараагаар О ихшээг авьяа бүдээрээ бичиж үздэгэй. За, эхлээд зүүнээс баруун руу хөндлөн зураасаа татаарай. За, дараа нь дээрээс доош нь хөндлөн зураастайгаа баруун талд нь холбож өгөөрэй. За, дараагийн ихшээг бол У. За, У ихшгийг бичихдээ эхлээд дээрээс нь доош. Дээрээс нь доош. А, дараа нь зүүнээс баруун. Зүүнээс баруун дэж хөндлөн зураасаа татаарай. За, дараагийн ихшээг бол У. Үгээ эхлээд зүүнээс баруун хөндлөн зураастаарай. Дараа нь голоос нь дээрээс доош босоо шугам татна. За, та бүгдийг сайн мэдчихэж байгаа гэдэгт найдаж байна. За, дараагийн аваа бол ы. Ы. За, энэ маань ганцхан зурлагтай байна. Тэгэхээр зүүнээс баруун тийш ганцхан хөндлөн шугам татнаа. За, дараагийн ихшгэ бол И. За, И ихшгэ мөн дээрээс нь доош ганцхан босоо шугам татна. За, төвгүй битсэн баг. Дараагийнх нь Э. За, Э аваага эхлээд дээрээс нь доош. За, А үсэг бичиж байгаа шигэ. Дээрээс нь доош эхлээд босоо шугам татаад дараа нь голоос нь зүүнээс нь баруун тийш хөндлөн шугам татаарай. За, энэхүү хоёр шугамтайгаа холбоод дээрээс нь доош босоо шугам татна. За. Дараагийнх нь эхлээд зүүнээсээ баруун дэж хөндлөн шугам татаарай. Дараа нь дээрээс нь доош босоо шугам. О үсэг бичиж байгаа шигээ бичээрэй. Араас нь дээрээс нь доош босоо шугам. За, ингээд бүгдээрээ слонс хэлнийхаа үндсэн 8 ишиг бичих дарааллаар нь бичлээ. Одоо бүгдээрээ хамтдаа бичих дарааллынхаа бичлэгийг дахин нэг үздэгэй. А. А.
Сая бүгд дээрээ солонгос игшгийг хэрхэн дуудах мөн хэрхэн бичих талаар сурцгаалаа. Одоо бүгд дээрээ солонгос игшг үеэс бүрдсэн үг уншиж сурцгаая. За, эхлээ бүгд дээрээ уншихаа өмнө багш нар нэг тайлбар хэлж өгье. Солонгос игшг үсэг нь өмнөө ийн химээх дуугийг ивлэгчиг авдаг байгаа. Учир нь солонгос бичиг маань өөрөө авиан бичиг бөгөөд бичгтээ үйлж бичдэг. Үйлж бичгтээ игшиг үеийг бичгтээ өмнөө ийн химээх дуугийг ивлэгчиг авдаг байгаа. Ийн нь хичнээн гийгүүлэгч хэдий ч игшигийн өмнө орохоро авиа гаргадаггүй. Буюу жишээлбэл а химээх төрөн бүгдээрээ бичсэн үгийн одоо үеинд орохоро өмнөө ийн химээх гийгүүлэгчийг авдаг байгаа. Гэхдээ энэ маань дуудлагын хувьд ямар ч ялгаагүй буюу эхлээд ганцхан зураас байсан ч а өмнөө ийн химээх гийгүүлэгч авсан ч а химээх ижлэхэн авиагаар дуудагдана. Одоо ингээ бүгдээрээ игшиг үеэс бүрдсэн хэд хэдэн үгийг уншиж үздэгэе. За, энэ маань игшиг үе хідэж цаанаа утгатай одоо бодит үг гэдэг та бүхэн анхаарад сайн нүлээд аваарай. Эхний үг маань ө. За, та бүхэн надад хамт уншаарай. Ө. За, 5-ын 5 байх нэ. Ө. За, дараагийн үг маань и. И. Хоёр гэсэн үг байна. Тэгэхээр та бүхэн сайн харж байгаах. За, түрүүн бүгдээрээ и химэх одоо ганцхан дээрээсээ доош ганцхан одоо зурлаг зурж байсан бол одоо бүгдээрээ өмнөө ийн химэх дуугийг ивлэгчийг урдаа авсан байна. Хэдий гийгүүлэгчээ хэдий ч одоо и гэсэн дуудлагаараа дуудаж байгаа гэдэг та бүхэн анхаараарай. Дараагийн үг ои. Ои. За, үргэсд химэх гэсэн үг байна. За, энд хоёр үеэс бүтсэн. За, тодорхойлбол хоёр игшиг үеэс бүтсэн үг байна. Бүгдээрээ уншаад үзээрэй. Эхний үе нь ө. За, хоёр дахь үе нь и. Холбоорой ои. Ои. За, үргэсд химэх гэсэн үг байна. Дараагийн үг мөн хоёр үеэс бүтсэн үг байна. Бүгдээрээ хамтдаа унсцгаая. Эхний үе нь а. А.
자, 다라고이 군샤래. 이 아이 아이. 자, 뭔가 더튼 호그 뜻으로 구해나. 어떤 북들의 자연이 하우스 오는 뜻 다현닉 문샤도 뜻게 파샤하다가 문샤래. 자, 오 오. 나라욕은 이 이. 자, 나라욕은 오이 오이. 나라욕은 아이 아이. 다보딕 생각하면서 짝듯 드려나. 오늘의 희찰을 북대에 슬렁스 힐니 운진 나미 익숙 түүнийг хэрхэн дуудах мөн ямар дараалалар хэрхэн бичих талаар сурсан мөн икшиг үеэс бүтсэн үгийг уншиж сурцгаалаа. Та бүхэн гэртээ дахин сайн тавтаарай. Дараагийн хичээл дээр уулзлаа. Түр баяртай.